аялах нийс гэд сургууль бас амжилттай суралцаад хүрэлцэн ирсэн багаа. Тэгээд аян зам мэдээж гол замг ариун их мэдлэгээр дүүрэн байсан баг тийм ээ. Тийм тэгээ яах вэ? За 6 сар яваад ирлээ. 2019 оны 5 сард Монголоос хөдөлсөн. Миний хувьд хамгийн анхны ганцаараа хилэндээ сурсан мөч байсан. За тэгээд 6 сар явлаа. Үнэхээр олон юм үзсэн. Сайн яваад, сайн сураад, за ямар ч юм сонснаа бүтэгээд ирсэн. За ойлоо энэ богцыг нэвтрүүлгийн дундуур бас ойлоо задлах болно тийм ээ. Бас сурч мэдсэн сонирхолтой байсан зүйлүүдийг ойлоо удахгүй буучлах болно. Гэхдээ эхлээд явах яг эхлэл болсон энэ хөө масс актимийн тухай эхлээд яриага эхлүүлэхэн зүйтэй байхаар жод чинь. Тэгээ масс актимийн тухай эхлээд сонсогч болно да мэдээлэл өгвөл. За манай масс актим ерөнхийдөө бол Малайз, Америк, Сингапур, Филиппин гэсэн улсууд руу англи хэлний сургуульд албан ёсны төлөөлөгч нь болоод англи хэл сурах сонирхолтой хүүхэд залуусыг хамгийн боломжит зардлаар албан ёсны хэрэгтэйгээр явуулах үйл ажиллагаа явуулдаг. Бидний зугаас 2010 оноос хойш бол үйл ажиллагаа явуулж гисэн. Тэгээд өнгөрсөн оноос эхлээд яг албан ёсоор гадагшаага гаднаас хүмүүс явуулж гисэн байгаа. За тэгээд яг одоо бол Америк руу Америкийн англи хэлний сургууль Филиппин, Сингапур, Малайз гэсэн улсууд руу бид англи хэлний сургалт нь за хүүхэд залуусыг явуулдаг. Англи хэл сурах сонирхолтой, хүсэлтэй хэн бүхэн манайхтай холбогдоод за эдгээр улсууд руу хэлний бэлтгэл сургуулиудад явах боломжтой. Тэгэхээр нэг зүйлийг би сонирхоод асууя тий. Одоо жишээ нь англи хэлний сургалттай өчнөө олон төвүүд байна тий. Эх орондоо суралцах боломж байгаад байна. Гэхдээ орчинд нь сурах нь илүү гээл вакуум сургалт гэх янз бүрийн сургалтууд байх юм л та. А тэгвэл Филиппин улсын тухай яагаад англи хэлийг Филиппинд сурах нь хэрхэн чухал вэ? Энэ тухай ихлэх айлбарлая тий бас. За баярлалаа. Энэ асуулт нь ер нь бол би аягүй хариулах дуртай. А яагаад гэвэл би өөрөө яг тэр орчинд очиж сурсан. А тэгээд хамгийн энгийнээр тайлбарлахад хүн ерөөсөө орчинд нь ороод сурах нь төсөөлснөөсөө харьцангуй өндөр үр дүнд хүрдэг гэдгийг би яг өөрөө ойлгосон. Ерөөсөө төсөөлж байснаасаа магадгүй би эндээс явахдаа заа би боломжийн ярддаг болоод ирэх байхаа гэж төсөөлснөөсөө харьцангуй хурдан дөрөв дахин хурдан үр дүнд хүрсэн. А мэдээж орчинд нь сурна гэдэг маань нэгдүгээр тоо өглөөнөөс орой хүртэл тэр хүн ерөөсөө яг тэр орчноо бүрдүүлж чадна. Монголд бол маш сайн сургалтууд зөндөө байгаа. А гэхдээ Монгол бол Монгол. Орчин бол биш тийм ээ. Англи орчин бол биш. Би ямар сайн сургууль зураад дөрмөө маш сайн үзээд хичээлийн цаг дууслаа. Гараад такси суулаа, гар өргөлөө, автобуснаа олоо, ресторан орлоо, хоол идлээ. Эргээл Монголоор ярина. А тэнд бол ерөөсөө тийм биш. Филиппин улсын манд давуу тал нь бол ерөөсөө хүн амынхан нийт 90 гаруй хувийн цэвэр яг англиар ярьдаг. А тэр дундаа Америк аялалтаа англиар ярьдаг. Ерөөсөө захын 6 настай хүүхдүүч англиар чөлөөтэй ярьдаг. А тэнд гараад өглөөнөөс орой хүртэл дэлгүүр худалдан авалт хийх, амьдрах, сурах бүх нөхцөл би ерөөсөө 100% англиар ярьж чадна. А магадгүй миний эндээс миний Монгол сурах дөрмийн чадвар нь маш сайн болж байгаач. Чих маань онгоогоогүй байдаг, ам маань задраагүй байдаг. Нэгдүгээр нөгөө нэг монголчууд бид нарт ингээд нэг тийм нүур хаграх гэдэг байдаггүй. Мэдээж би буруу ярьчих болов. За би ингээд алдчих болов. Хиснээсээ ингээд маш их алддсан юм билээ. А тэнд очиод бол яг тэр нүур маань хагарсан. А тэгээ чих маань онгоосон, ам маань задарсан. Ер нь бол чих онгоосон, ам задарсан, нүур хагарсан. Орчинд нь сурахын давуу тал нь ерөөсөө тэр. Энэ бол бүр шал өөр орчин. А ер нь юу гэх юм одоо нэг маш ингээд нэр яхад Английн анхан шатны одоо мэдлэггүй тийм яг бүр одоо анхан шатны анхны төвшинж гэдэг юм уу тэр тухай ойлголт байхгүй хүн шууд хандаад энэ улс руу зорих боломжтой юу? Оо, ерөөсөө л наа чи би байсан байхгүй юу? Ерөөсөө би бараг за миний урдаа байдаг нэг гурван үгэл төр байдаг. My name is Lavdlan. За тэгээ нэг би монголч гэдгийг хэлнэ. I'm Mongolia гэдэг. Тэрийг насаа хэлж мэднэ. За ерөнхийдөө миний хэл бол яг л ийм байсан. За яалчгүй ABC-гээ бол мэднэ. Аа тэгэхээр ер нь бол тэрнээс 3 өгүүлбэрээс цаашаа 4 дахь өгүүлбэр, 5 дахь өгүүлбэр гэдэг ихээр надад бол тийм дүрэн байхгүй, нэгдүгээр нүүр хаагаагүй аюу асуудалтай байсан. Аа тэгэлэр магадгүй анхан шатнаас нь сурах гэж байгаа. Магадгүй ярааны амиг хэл өцөх гэж байгаа. Аа тэгээд дээшээгээ ирээдүйдээ маш олон боломж нь үргэж байгаа хүмүүс ерөөсөн хамгийн анхан шатны ярааны амиг хэл, дүрмийн амиг хэл, за суура Филиппин тавих нь хамгийн найдвартай байгаа. Филиппиний нэг хамгийн том давуу тал нь анхан сурч байгаа хүмүүс цоорыг маш сайн тавьж өгдөг. Дуудлага дээр, дээрэс нь үгс дээр, тэгээд
ерөөсө яриа тал дээр суурийг маш сайн таньж өгдөг. Нэг бол би яг өөрөө биеэр үзсэн болохоор магадгүй анхан шатны магадгүй өнөөдөр ямар ч хэлгүй хүн байсан ерөөсөө л Монгол гэж цаг алдахгүйгээр шууд очоод орчинд нь сурах нь магадгүй та 4 жил Монголд хэлний сургууль сурах заа магадгүй 1 жил сурах зардлаа сурах хугацааг тэнд 2 сарын дотор 3 сарын дотор магадгүй маш эрчимтэй хичээл бол ганцхан сарын дотор авах боломжтой байна. Сургалтын цаг хугацаанд ямар ямар хугацаагаар суралцах боломжтой байна? Сургалтын цагийн хувьд бол аягүй олон сонголтуудтай. За мэдээж эндээс явахаас өмнө би бас ямар орчин сурах гэж байгаа бэ? Ямар хөтөлбөр сурах юм бэ гэдгийг тооцоолоод Монголд бас хэлний сургуулиудыг судалж ирсэн. Монгол хэлний маш сайн сургуультууд сургалтын төвүүдийг асуусан. Тэгэхэд бол ер нь бол 7 хоногт 4 өдрийн хичээлтэй, за 7 хоногт 2 өдрийн хичээлтэй, нэг хичээл маань 90 минутаар орно гэдэг тийм гүрүп хичээлүүдийг санал болгож ирсэн. Тухайн улсын амт хэлний сургуулиудын систем нь оюутан өөрөө бүх хөтөлбөрөө сонгодог. Би 4 цаг үзхийг хүсвүү, 6 цаг үзхийг хүсвүү, 7, 8 цаг үзхийг хүсвүү, 10 цаг үзхийг хүсвүү гэдэг нь өөрөө сонгоно. Би яаж сурмаар, миний боломж, миний хүч яаж өөрийгөө шахуулж чадах вэ? Тэр болгоныг би өөрөө зохицуулах боломжтой. Өдөрт 4 цагийн хичээл гэдэг нь 7 хоног доод нь 20 цагийн хичээл. 6 цагийн хичээл авах 7 хоног доод нь 30 цагийн хичээл. Энэ бол ерөөсөө харьцангуй маш эрчимтэй энэ цагийн хичээлийг би 100% ганцаарч авах боломжтой. Энэ утгаараа энэ хэлбэрийн сургалтын систем бол маш чанартай. Дээрээс нь хуцаага өөрөө сонгодог. Хэр хуцаагаар сурах боломжтой вэ гэдэг. За Mass Academy-г сонгох шалтгааныг бас тайлбарлаж байна тийм. Mass Academy-г сонгож байгаа хамгийн том шалтгаан бол ерөөсөө Mass Academy ямар нэгэн жуулчлалын газар биш. Яг аль биесны тухайн сургуулиудын төлөөлөгч юм байгуулаа. Мэдээж Филиппинд 200 гаруй сургууль байдаг. 200 гаруй сургууль бүгд англи хэлнийх. Мэдээж бас альч газар ингээд 200 гаруй сургууль бүгд чанартай байхгүй. Яг Mass Academy-ийн хувьд бол яг аль биесны үйл ажиллагаа явуулж байгаа. За тэнд бол Филиппиний нөгөө боловсролын газраас аль биесны үйл ажиллагаа явуулах эрхтэй Tesla болон Tesla-гийн эрхтэй сургуулиуд гэж байдаг. Тэгэхээр энэ сургуулиуд суралцснаа тухайн хүний маань одоо эзэмсэн мэрэгжил, за сертификат, дээрэс нь хэлний төвшин бол олон улсын стандартад яг тэнцсэн төвшин болж байгаа байхгүй юу? Тэгээд манай хувьд бол Mass Academy-ийн хувьд бол яг ийм аль биесны найдвартай, за Tesla-гийн гэрчлэгтэй, за тэргуулах сургуулиудтай бид нар хамтран ажилладаг. Мэдээж анх удаа явж байгаа хүний хувьд бол бас бидэрт бол санаа зовдөг янз бүрийн зүйл байгаа. Ээж аав нарын хувьд ч гэсэн хүүхдээ явуулахдаа хэр найдвартай газар болоо. Мэдээж найдвартай байдал хамгийн чухал. Аюулгүй байдал, найдвартай байдал. Манай хувьд бол оюутан болгондоо хамгийн аюулгүй байдал, найдвартай байдал өгдөг. Дээрээс нь бид нар яг академиараа дамжуулаад монголчуудынхаа хүсэж байгаа за бүх нөхцөлийг тухайн сургуультайгаа дамжуулаад танилцуулах боломжтой. Дээрээс нь эндээс явж байгаа хүүхдүүд маань эндээс явж байгаа анх сурж байгаа хүмүүс маань тэнд очиод хүний газар очихлаа гэж айх шаардлагагүй. Онгоцны буудлаас бүгд манай Mass Academy-ийн Филиппинд сургууль болгон дээр ажиллаж байгаа төлөөлөгч нар онгоцны буудлаас нь тосгоос өсүүлээд сургууль дээрээ очих, сургуультайгаа танилцах, за сургууль дээр ганц гарах янз бүрийн бэрхшээл болгон дээр туслаад дэмжиж ажиллана. Тэгэхээр төлөөлөгч бол цэвэр одоо хөтч ажиллах хийж тийм хөтөч, туслагч, найз бүх юм хийж байгаа. Тийм. Суралцах бүхий л хугацаанд. Тийм. За англи хэлтэй байх ач тус. Англи хэлтэй байхын ач тусыг бол яг хүмүүс янз бүр хэлдэг тийм. Нэгдүгээр карьер нэмэгдэнэ. За таны карьер нэмэгдэнэ. Карьер нэмэгдэнэ гэхээр магадгүй албан тушаал нэмэгдэнэ гэж хүмүүс бол янз бүр хэлдэг. За мэдээж албан тушаал нэмэгдэнэ, тэр хүний цалин нэмэгдэнэ. Тэр хүний боломж нь дахиад нэмэгдэн илүү олон ертөнцийг харангаа маш олон нөгөө темплетүүд ярддаг л да. Зүгээр яг уу миний хувьд бол англи хэл сурсанаар за нэгдүгээр хамгийн наацх энгийн зүйл бол за нэгдүгээр ингээд маш олон орны хүмүүстэй би харилцаж сурж байгаа. Мэдээж дээрээс нь би бас ингээд аялах дуртай гэж бодно. Тэр бүх хэлцүүд англи хэлтэй олжул ерөөсөө тэр бүх гаргалгаа над чөлөөтэй санагдаад ирж байгаа. Өмнө нь магадгүй би эндээс явах чинь Google Translate-д найдаад тэгээд баг энчоны хэл дээр чинь шүн ганцаараа нисгэд бол баг уйлан галдчихсан надад тэр үед орчуулагч амар хэрэг болжсэн. Тэгээд буцаад ирэхэд бол би баг уйлжсэн үеэр болгоодж яхаа инээ төрдөг. Одоо бол зөвхөн хүмүүс уйлжсэн хүчээ ярих ингээд дувсан л байгаа юм да. Тэгэхээр англи хэл сурна гэдэг маань нэгдүгээр яг хувь хүний өөрийнх нь карьерийн хувьд бол нэгдүгээр албан тушаал ахих боломжтой мэдээж
өнөөдөр Монголын нийгэмд англи хэлтэй хүмүүс бол хамгийн өндөр цалинтай байна. А дээрэс нь англи хэлтэй хүн хэлгүй хүнээс илүү 2 3 4 дахин илүү олон боломжуудыг олж харддаг юм байна. Маш олон боломжууд энэ биднэрт байдаг. А тэрийг зөвхөн хэлтэй хүмүүс олж харддаг юм байна. Тэрийг бол яг би ингээд энэ Филиппин 6 сар суралцаад ойлгосон. Тийм, тэгэхээр мэдээж аль нэг зүйлийг өөрөө үзэж тулсан хүн л юмний давуу тал бүгд султалыг бол олж харддаг болчдаг тийм ээ. Тэгэхээр магадгүй яг энэ явдлаас өмнөх 6 сар хэлээд өнөөдрийн хадаа ирээд хэрэг зөрүү байна. Хэрэг хөрчлөлт нь хэрэг хүсэл мөрөөдөл юу гэдгийг ирээдүгөө харж исэн ойлголт хэрэг зөрүүтэй байна. А өмнө нь болохоор 6 сарын өмнө би ерөнхийдөө миний сонирхол айгуу тийм Facebook за social marketing тал айгуу сонирхолтой байдаг юмсан. А тэгээд би айгуу өөрөө ухаж айгуу үздэг. А тэгээд ухтаа тэгээд хэлний бэрхшээл айгуу их байдаг гэсэн. За магадгүй би ингээд social marketing тал амар сонирхолтой хүн ээ. Магадгүй миний гараас гардаг зүйл магадгүй маш удаа мессеж магадгүй. А тэр нь бол мэдээж миний хэлний бэрхшээл. ID чиглэлээр явж байгаа social одоо 21-р зуунчаас social аймаг хөгжиж байгаа. За энэ үед бол мэдээж хилтэй хүн тэрийг хамгийн түрүүнд олж хардаг. Түүнээс ш боловсралтай хүн биш. Зөвхөн хилтэй хүн энэ бох гойго ямиг олж хардаг байгаа байхгүй юу? А түүнээс ш аймаг диплома өргөлдсөн мэдлэгтэй хүн тэрийг олж хараад байгаа биш. Мэдээл англи хилтэй англи хилтэйг аюул сайн зөвсөн хүн тэрийг олж хардаг. А харин өнөөдөр миний хувьд бол 6 сарын дараа бол өмнө нь тэр 5 цаг зарцуулаад арай ээж ойлгодог байсан ямиг за нэг 50 минутын дотор шууд ойлгодог болж байгаа байхгүй. Цаг хугацааны хувьд бол айгүй дуртай зүйлээ илүү хурдан олж чадчихээн. А дуртай хийхийг хүссэн ажлаа илүү хурдан хийж чадчихээн. А дээрэс нь яг хон тухайн хувь хүний маань талаас нь маш олон найзуудтай боллоо. А мэдээж олон орны найзуудтай болж байгаа нь миний хувьд бол зөвхөн өмчн би Монгол найзуудтай л байлаа. За бүх пост маань Монголоо. Одоо бол нөгөө өөрийнхөө постиг за өөрийнхөө юу бодож байгаа бүх зүйлээ бас хүн болгонтой хуваалцах гэж байна. За тэгээд аймаглаар постлдаг ч юм уу. За дээрэс нь миний за арай л нөгөө өмнө нь бодож исэн бодол маань арай өөрчлөсөн. Ер нь бол айгүй их хуваараа юм хийх сонирхолтой. За маш алан сошиалны темплейт руу орох сонирхолтой. Ер нь тийм л байгаа. Яг энэ бол зүгээр миний өөрийн тал. Надад бодогдож байгаа зүйл. Маркетингтэй холбогдсноор юу гэдэг одоо аливаа нэг зүйл гэдэг чинь нэг тодорхой нэг цаг хугацаатай бүртгэл явагдаад ч юм уу тодорхой нэг хугацаануудад яг сургалт эхэлж байгаа тэр мөчөд ингээд хүмүүсийг явуулна гэвэл нэг үлэрлэлэр ч юм уу тийм цаг хугацаар хүнийг заадаг штэ. Тэгвэл маркетинг одоо сурахыг хүссэн хүн өнөөдөр би очиход за дараагийн ээлжинд тетэн сарын тетэнд очноо ч гэдэг юм уу тийм хуваар байгаа юу? Эсвэл би өнөөдөр очиснараа одоо юу гэдэг юм аа бүртгүүлээд шууд ингээд эхний мэдлэгээ дээшлүүлэхээр явах боломжтой. Энэ нэг хуварын тухай бас нэг ойлголт өгөл тээ. Аа за. Хуваар гэж бол ер нь байхгүй. Байхгүй. Тийм. Яг одоо тухайн хүн хизээ сурахыг хүсэж байна. Аа хизээ очихыг хүсэж байна. Тэр бүгд юм нээлттэй. Ерөөсөө free. Магадгүй та өнөөдөр шийдвэрээ гаргаад за магадгүй сургуультай холбогдоод за шинэ ном гэхэд тэр сургууль дээр очсон байхыг хүсэж байвал тэр бол чөлөөтэй. Ерөөсөө 7 хоног болгон тухайн сургууль руу ганц Монголоос гэлтгүй Хятадаас, Японоос, Солонгосоос Азийн англи хэл байхгүй Азийн бүх орны хүмүүс ерөөсөө Филиппин руу зорж байгаа. 7 хоног болгоо. Тэгэхээр та магадгүй ямар нэгэн хөтөлбөр сонгох шаардлагагүй. Тэгээ ямар нэгэн групп хүлээх шаардлагагүй. Дээрээс нь хичээлэг гэсэн та ерөөсөө өөртөө тохируулаад үзчих хийнийг нэг цаг баригдахгүй зөвхөн өөрийнхөө цагт үзнэ. Тэгээ магадгүй сурах хүсэл та магадгүй дараагийн нэгт хичээлэг хийж болно. Тэгвэл зарим нэг тохиолдолд ингээд сургалтын төвд нэг ийм зүйл байгаад байгаа анзаарэгдтий. Одоо жишээ нь юм тийм сард нэг 7 хоног ч юм уу 10 хоног багцлаа сурах хэвээр. Тэр хүний доор бүртгэл хүлээж ийж гэдэг юм уу тийм. А тийм зүйл өгт байхгүй гэж байна. Тийм зүйл байхгүй. Магадгүй та өнөөдөр гэрийнхэн тагаа магадгүй хөөхдөлтэйгээ за эхнэртэйгээ явах хэвсэл хизээч явж болно. Тэр бол ерөөсөө фрик. А тэгээд дээрэс нь манай академийн хувьд бол ерөөсөө маш бидний хувьд бол за үйлчлэгийн хамгийн хурдан. Яагадгүй бид нар ингээд өөрсдөө яг дотор нь ороод 6 сар суралцсан бол суралцаад ажилласан бол ажиллаад ирсэн гэдэг утгаараа сургуулиудтай бид нар байнгын контакттай, байнгын харилцаа холбоотой. Ерөөсөө тухайн хүн маань хизээ шийдэн, хизээ явах хэсгэл тэр бол нэгтэй. Мэргэжилтнүүдээ бас давхар яг энэ төрлөөр бас бэлтгэж байгаа юм байна гэж ойлголоо. Өөрөө чинь яг одоо суралцаад ирсэн энэ цаг хугацаагаар тооцох нь тийм ээ. Тийм.
За хоёлаа сургалтын давуу талын тухай ярилцъя тийм ээ. Сургалтын чанарын тухай бас энд чинь нөгөө нэг зарим хүмүүсүүд бас нэг сонсогчдод нэг зүйл хэлэхэд яг одоо бас асуух зүйл байвал бидэнд их цаг хугацаа их баг үлдчихлээ. Тэгээд асуух зүйл байвал 94.99 тал гэсэн шууд эфирийн дугаартаас холбогдоод талах зүйл байвал асууж болно шүү. 94.99 тал. За тэгээд сургалтын давуу талын тухай. Сургалтын давуу талын хувьд бол ерөөсө 100% ганцаарчсан гэдэгээр одоо ганцаарчсан гэдэг маань юугаараа ялгаатай байв гэвэл нэгдүгээр би яг хинээс чичгүүгээр хинээгээ санаа зовхгүйгээр яг өөрийнхөө төвшнөөс өөрийнхөө хүссэн хичээлийг авч чадчихаа. Ичих гэдэг зүйл одоо ингээд ярихлаар хүмүүс ичих гэж юу байх вэ? Тийм байдгүй маа л гэж хэлдэг. А яг цагаад талаар хүн ичих гэдэг зүйл үнэхээр байдаг. Хилийндээс гараад ичгээс өөдөөс нөгөө иммиграшны ажилтаа ярихаар байдаг хилээ ашиглал яг нөгөө юмч ойлгох боломжгүй чинь анхны ичилт тэгэл болчихдээ. А харин ганцаарлсан хичээл гэдэг маань яг өөрийнхөө төвшнөөс үргэлжлүүлээд багшаасаа хүссэн мэдээлэл авч болно. А тухайн хичээлийн багш бол яг таны одоо байгаа төвшнөөс үргэлжлүүлээд хичээлийг зам. Филиппин багш нарын хамгийн том ур чадвар бол Америк байнгын багш нараас илүү заах ур чадвар аюу сайтай. А тэгээд анх сурж байгаа хүмүүсийн хувьд магадгүй хилээ сайжруулах гэж байгаа хүмүүсийн хувьд дуудлага үгсийн сан гэдэг маш тод цэвэр хэлдэг. За тэгээд заах арга барил үнэхээр сайтай жүжигчлсэн байдлаар айгүй сэтгэлээсээ заадаг туршлагагүй оюутантай харилцах ур чадвар үнэхээр сайтай. Body language ашиглана. Магадгүй ойлгохгүй бол зурж үзүүлнэ. Ямар ч туршлагагүй хүнд суурин айгүй сайн байж өгдөг. Ямар ч байсан өөрийнхөө утга санааг бол ажлын сурж байгаа үед ч гэсэн бичлээ, зургаар ойлгуулахаас л анх шатны зүйл сургалтын ажиллагаа бол ялдаг байна шүү дээ. Тийм. Тухайн багш нар ч ерөөсөөл туршлагагүй оюутнуудтай харилцаад маш сурцсан. Тэгээ ерөөсөө ойлгохгүй гарна гэж юм байхгүй шүү. Ладогийн хувьд одоо юу гэдэг багштайгаа яг хэр хугацааны дараа бүрэн ойлголцож байсан. Миний хадгалалтаар 7-7 ангиор ажилласантай эхний хамгийн анх сургууль дээр очиад бол ер нь л жаахан эргүүцсэн байдалтай сайн ойлгохгүй. Тэгээд ингээд ер нь л надад тохиогоор заавал намайг гараас нь хөтлөөл үгүй ингэж байгаа л гэд би чинь зүгээр нэг Google дээр шиг гарнаас дараал суулгуул суугаал ингээл тийм байсан. Тэгээд 7-7 өнөөр үнэхээр эхний 7 өнөртөө бол би багшийнхаа юу ярьж байгааг ойлгодгсан. 2-р 7 өнөөс хэлд орж байгаа хүчиг өөдөөс нь ойлгосноо ингээд ганц хоёроо тайлбарладаг басна. За тэгээд дараа дараагийн 7 өнөөс бол өгүүлбэрийн тоон орчроод эхэлчихэж байгаа юм байна. Ер нь бол эхний 7 өнөг маань ойлгох бас хэрэгсэн. Тэгэхээр яг анхлан суралцагчдын хувьд бол одоо манай ладогийн хувьд бол хамгийн нэг нөгөө яг бодит түүх гэдэг шиг тийм. За энэ зэрэг сонсогч бол бүгд ч ингэ авчих тийм байна уу? Арам дөргий та нэвтрүүлэх толгойдлоо. За. За. Төлбөрийн тухай мэдээлэл ав. За та радиого үргэлжлүүлээд сонсороо төлбөрийн тухай мэдээллийг мөн яаж холбогдох боломжтой эсэхийг бид үргэлжлүүлээд яриа. За баярлалаа. За тэгэхээр нөгөө түрүүн бас нөгөө лад уу яг нэвтрүүлгийн эхэнд бас тайлбар хийж байсан тийм хамгийн боломжтойгээр хамгийн байж болох хамгийн боломжтойгээр за мэдээч хэмнэлттэй гэсэн утгаараа хамгийн боломжтойгээр за англи хэлийг суралцах боломжтой гэж ярьж байсан. За тэгээд яг үүнтэй холбоотойгоор сургалтын төлбөртэй холбоотой асуудлыг асууж байна тийм. За тийм. Сургалтын төлбөрийн хувьд бол сургуулиуд тухайн үед маань ямар хөтөлбөр сонгож сурж байна, хэдэн цагийн хичээл үзэж байна, хэр хугацаанд сурах вэ гэсэн хамаараа дүн нь бол өөрөдөг. Гэхдээ бас яг одоо сая холбогдсон хүндээ болон FM сонсож байгаа бүх хүмүүстэй хандаж хэлэхэд Филиппиний англи хэлний сургуулиуд маань яг одоо хямдрал зарлсан байна. Оноос өмнө сургуулиуд маань үндсэн үнэн 1238-аас 2700 доллар байдаг. Дунджаар 1 сар, 1 хүний. Гэхдээ энэ бол ерөөсөнд тэнд амьдрах хугацааны бүх зардал. Харин одоо сургуулиуд маань хямдрал зарлаад 950 долллараас за 1000 доллар хүртэл хямдрал зарлсан байгаа. За энэ төлбөрөө төлөөд тухайн хүмүүс маань ерөөсөө юу ч санаа зовхгүй бэби л гэсэн үг. Сургууль байрыг бэлдээд өгч нь өглөө өдөр оройны хоолыг бэлдээд өгч нь 7 өдрийн бүх өдөр хоолтой, хувц угаахгүй, хувц угаалахтай, дотор байртай, гэр цэвэрлэгтэй бүх үйлчилгээг сургууль хангадаг. Сургууль оюутны аюулгүй байдал тав тухтайр бол дээд зэргийн анхаардаг. Энэ бүх төлбөрөө төлөөд хүн өөрөө юу хийх вэ? Ганцаар хичээлээ хийнэ. За тэгэхээр одоо сургуулиудын маань төлбөр нэг сарынхан дунджаар 950 долллараас 1000 долллараа. Тэгээ магадгүй
Пүрүүнийхөө 6 сараар сонгож ийнө гэсэн хүмүүс маань яг нийс миний өөрийн сургууль дээр сурахаар сонгож байгаа бол бас манай академи дээр ирээрээ надтай бас чичлэн уулзаарай. За нийл сургууль маань урт хугацаагаар сурахаар сонгож байгаа хүмүүст маш олон боломжуудыг өгдөг. Төлбөрийн урамшуулал, за хөнгөлөлт гэдээ маш олон боломжуудыг өгдөг. Энэ сургуулиудын за төлбөрийн мэдээлэл сонгож байгаа бол бас биднэртэй холбогдоорой. Манай Mass Academy-ийн төв офис маань Баруун дөрөв замын Grand Plaza-гийн 9 дахь 901 тоотд байдаг. А тэгээд ирээд бүр сургууль болгоныхоо дэлгэрэнгүй мэдээллийг аваад үний мэдээллийг сонирхол бас тэр хүнд илүү ойлгомжтой. Ер нь бол нэг сарынхан дунджаар 950 долллараас 1000 доллар байгаа. Одоогийн байдлаар бол шинэ онтой холбоотойгоор хямдрал зарласан байгаа гэдэг нь үлээ. Гэтэ энэ одоо жишээ нь за 1000 долллараар тооцоход таны бүх зардал шингэсэн байгаа шүү, тийм үү? Сургалтын төлбөр, за амьдрах байр, за тэгээд бүх өдрийн 3 хоолных нь үнэлгээ дээр нь бас ингээд хуцаа болоод ерөнхийдөө ерөөсөө юунд санаа зовлгүйгээр та зөвхөн сургалтын өрийгөө жийлүүлгээд бусад бүх зардал нь бол тэндээ орцсон байна л гэж. Тийм, аялангаа сурнаал гэсэн. Тэнд чинь ерөөсөө Филиппин улс чинь өөрөө бүр аяллаа орж байгаа. Юу л байна, аялалж бол тэнд очиод аялахгүй, үнцгүй байна гэж угаасаа байхгүй. А тэгэхээр тэнд очисан хүмүүс маань нэгдүгээр англи хэлэндээ сурах шаардлагатай шамган, яг шамхаас өөр арга байхгүй. Хоол хийхгүй, гэрэг цэвэрлэхгүй, хувц угаахгүй, юу ч хийхгүй болгоод тэр хүн үнэхээр хичээл хийхээс өөр сонголт байхгүй. Угаасаа хичээлээ ч хийн, тэгээд хагсаа бүтэнсээ өөр болгоно. Тэр 7000 гаруй аралтай. Тэрний 200 гаруй аялалж уучлалтын аргалаа тэгээд аялах боломжтой. За тэгээд яривал зөндөө зүйл байна. Гэхдээ бид хоёрын хамсалтаа нь ярилцах хугацаа маань дуусчихна. Тэгээд манай Ладуг яг сураад мэдээж 6 сарын сургалтаа дуусгаад ирэхэд бол хамт олон маш гинтийн бэлэг дүүрэн онгоцны будал дээр туссан. Солиот буудаал манай Ладуч ураг өөрөө айж очиад айхтар ирсэн тийм ээ. Энийг энэ яг энэ нэг төрсэн сэтгэлээ нэг халтх хийлээд тэгээд нэвтрүүлэг ойлаж харгай тэгв. За тэгээд мэдээж үнэхээр гайхалтай байсан. Энэ бол гэдэг яг хуу Монголоос манай Монголд ирэхэд бас гайхалтай байсан. Монголоос Тэндээс нааша явход бас тухайн сургууль маань үнэхээр гайхалтай. Яг л би тухайн сургуулийн анхны монгол оюутан байсан. За тэгээд 6 сар тэр хүмүүстэйгээ үнэхээр дотн ууцсан байсан. Үнэхээр намайг бүр төсөөлөгөөгээр гайхалтай үзэж гаргасан. Сургуулийнхан маань бол оюутнууд маань хамт ажилладаг ажилтгц маань багш нар маань байхтай байсан. За тэгээд онгоцны буудлаас нисэх онгоцны буудал дээр за буян тухай дээр ирэхэд хамт олонны маань сюрприз үнэхээр гайхалтай байлаа. Би чинь киноод ирж байгаа юм шиг байсан шүү дээ. Тэр Мятийн буян тухайг дээр байгаа хүмүүс бол амар гайхсан байхaltaа. Энэ юу илээ? Кино бодчих вий? Юу ч илээ? Энэ жижиг ахын чи юу ч илээ гэж гайхсан. Гэтэл би чинь гэрээх маань хадаг сүдэй хамт олон маань байгуулгын лого арцсан. Үнэхээр гайхтай байж авсан. За тэгээд ажлын байр дээр бас дүүрэн сюрприз өг. Угцсан. За тэгээд нийт хамт олондоо баярлаа. За тэгээд өнөөдрийн зочны цагаан за Mass Academy-ийн гадаад харилцааны менежер Гомс өрөнгийн лав тулаан маань бүрдэлцээж оролцлоо. За тэгээд Mass Academy-тэй холбогдохыг хүсвэл за утасны дугаар болоо сошиал хаягийн байлаа нэг хэлээд дуусгах тийм. За тэгээд за Mass Philippine Hank хэлний Albias сургууль Philippine Hank хэлний сургуулиудын Albias нэг төлөөлөгч ангаар Mass Academy холбоо ярих утас маань 7788888 991165 991177 гэсэн дугаар дээр бид байна. Магадгүй та бид нартай ирээд уулзахыг хүсвэл Баруун дөрвөн замын Grand Plaza 9901 тоотод Маскттэй өдөр болгон ажиллаж байгаа. Магадгүй над дээр ирээд эхтэй мэдээлэл бүгдийг авч болно. За тэгээд дэлхийн хилээр ярьж дэлхийтэй нүүр хагарсан сэтгэл тэнүүн тийм ээ. Өөртөө ихтэй бас ирээд байгаа. Маш гайхамшигт байгаа бүтээгийг үзэж байгаа. Бүх залуус Масктай нэлттэй бөгөөд маш том боломжийг тавханд олгож байгаа. Тэгээд энэ хүү боломжийн замаар бүгд одоо хамтдаа алхаж ирээдүйд мундаг сайхан амжилтын эзэд бол. Дэлхийд улсынхаа алдрыг дуусгасан мундаг хүмүүс байхыг хэллээ бас тавхан. Яг одоо өөртөө хөрөнгө оруулалт хийгээд таваарай гэж хэлээд өнөөдрийнхаа нэвтрүүлгийг өндөрлүүлээ. Ингээд хамтдаа байсан сонсогчдоондаа баярлалаа. Тэгээд тавхан бас холбогдлын үсэл дээр хэлсэн хаягаар зомун лайв дээр яг одоос их Монгол FM-ийн пэйж хуудсан дээр бас лайв хэлбэрээр нэвтрүүлэг маань хүрч байгаа. Тэгээд нэвтрүүлгийн дүрс зурган дээр бас холбогдох утасны дугаарууд бас тавигдсан байгаа. Тэгээд энэ хүү дугааруудаар холбогдоод мэрэгчлэгчнүүдээс төлөөлөгчнөөс за илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой шүү гэдэг. Энэ бүрээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг хийж байгаа. Хамтдаа сонсогч танд баярлалаа.